CBC Mall, PC Mall хямдрал зарласан байна. Шинэ оны шинэ жилийн мэндийг хүргье. Оо, hey. Ай. Гэх юм те. За, өнөөдрийн бичлэгээр бөөнөрөө гэрт байгаа юмнуудыг идэнэ. Энийг идэнэ. Энийг идэнэ бөөнөрөө. Аа. За, тавсан. Өнөөдөр бөөнөрөө энэ бананыг хэдэн янзаар идэж болох вэ? Гэрт байгаа зүйлсээр. За, би эхлээд хальслаад, за, хальсаж байгаагээ танд тэгээ гэрчичээд уулзъя. Энэ банан хальсахад аймар гоё кайфтай санагдаад байдаг байхгүй миний надад, миний хувьд. PC мол зарласан байна. Яагаад гэвэл хийсэн хоол нь хайш өнгөрсөн байдаг. Түүний хийдэг хамгийн жижиг үйлдлүүдээс хүртэл хайр мэдрэгддэг. Хоосон үгээр биш. Үйлдлээр хайраа харуулж байх. За, гэрчижээ биж байгаарай. Ай. Follow хийгээгүй биш үү? Аа, за, шууд монголоор хич. Оо, follow гэсэн наа чинь subscribe захиа, монголоор бол захиалах гэж гарч ирдэг. Гэхдээ англиар бол subscribe гэдэг. Subscribe дараагүй бол дарцгаагаарай. Аа, захиалахаа дараагүй бол дарцгаагаарай. Аа, бас тэгээд хажууд нь байгаа хонхон дээр дараарай. Лайка дараарай. За, байж байгаарай. За, гэрчлээ. Оо, би хойлох нь авчираагүй мэн. За, ганцыг амсчаа. Би бүр банан дээр аймар дуртай. Нөхөр Монгол улсын иргэн. Оо, харуулах мартчихсан шүү дээ. Одоо юуг нь харуулах вэ? Банан юм чи. За, чамтай өрсөлдөх нь бол Жаргал. Мм. Аймар гоё юм байна. За, би хойлох нь авчирч идрээ. Яа, хайтрал. За, энд юмнуудаа бэлтжлээ. За, хамгийн эхнийх гэх юм бол гоё тараг. Би нэг гаднах нь авчирх юм аа. Манай дүү уусараа дуусгачих бараг. Жоохон тэрийг нь одоо ашиглахаас гэл ингээд Илт бүр ингээд бүр тэндээс салаад ингээд саяны шиг жишээлбэл ийм гожооч. Жоохон гожоорой. Маш том алдаа. Ээ. Удаан цаг хугацаанд Энэ зохицохгүй гэж бодож байна би л. Хоёр ер нь бол тайзан дээрээ гараад яг нэг гоё бүхэл хоолой гарна гэж Харж байна уу? Цог өрсөлдөж байгаа маань яг адилхан тийм. Мэдэхгүй нэг иймэрхүү л Тийм учраас яг та нарт харагдаж байна уу? Илэрхийлээд гарнаа гэсэн тийм нэг иймэрхүү л харагдаж. Мэдэхгүй. За. Сонгосон дуугаа маш чадварлаг Дарж гараа. Тайзын нэлээд их ойр байна л гэж бодож байна бид хоёр. Аа. Аа. Тэгээ одоо тайзан эзэн тэр нөгөө юу жоохон хэцүү. Тэр хайртай хүндээ зориулж дуулж байгаа учраас хөөс болон зэрэглэлийн гоё хандсан юм хандлага энэ нөгөө дотоод одоо дуулаад ийм хийж байгаа. Тэрийг гаргаад ирлээ. Жоохон Банан нь юм амтай юм болов. Хүн эндээ зогсоод ингээд Сэрэн юм амттай юм уу? Би шууд ширээн дээр байсан сэрэг авчихсан шүү. Тэгээ юу гэсэн л да. Энгийн дуу гарах ба. За, би хоёр талдаа амжилт хүсье. Золхоо хоёрыг маань Банан зүгээр юм. Энэ хоёр хэзээ ч зохицохгүй маань аймар муухай амтагдаж байна. Таргийг би сая бараг саяжингаа уусан дүүгээс хойш. Энэ одоо манай дүү энэ болтол уусан. Би жоохон энэ болтол уусан. Мм? Аймар амттай. Энэ хүртэл юм амттай. Энэ хоёр зохицохгүй байна. Тэгэхээр зохицохгүй байна. За, би ингээ оноо өгөөч 10-аас за үнэлэх юм бол 2. За, боли 1. Арай зохицохооргүй байсан. Зохицохгүйгаа нь ийшээ тавиад, зохицохыг нь ийшээ тавья за. Юу хийгээ? Хэнтэй яриад байгаа. За, хоёр дахь нь гэх юм бол аялан би зүсээ тавьсан байгаа. Ийм алим би харилцааг байгаа. Ялцтай нэг дуртай. Тэгээд цэрэг за заван. Шууд гараараа авчих уу? За, ийм байна. Аймар гоё харагдаж зогцол могцол. <gasps> Аймар гоё харагдаж үе. Харсан чи. За, амсаа. Энэ хоёрыг нь зогцсон штэ. Хүү, гоё юм. Бараг банана амтагдахгүй дан алим нь амтагдаад байна. Үгүй, хөдөө авч уухгүй үстэй. Авч ичээд явна шүү би. Хүүхдүүд юу наа алцгаар энэч чи ирээд одоо баларчин яасан. Аа. Өвлийн үүдэнд бөмбөг тагаад байгаа шүү дээ, хэрэггүй. Миний хүснүүдийг яасан. За. Байж байгаа, би юм уу чадраа. Миний аяга ийм зурагтай. Могой динозаврын. За, гурав дахь нь гэх юм бол чипс. Энэ чипс. Би ингээд хайчлаад ингээд тавьсан байгаа. За, та нар зүгээр ганцыг идэд төсөлч яа гиз мэц дүүрээд байна уу юу? Мм. Гоё амттай нөө тасрахын аргагүй. Зүгээр нь чипс л гоё шүү. Шал өөр дуудалт нь ч тэр харагдах байдал нь ч тэр шал өөр цоошин завгүй хайртай байлаа. Баяр хүргэе. За, банантайгаа шууд холио. Үнэхээр энэ заалын энэ зрителийн байдлын дагуу үнэхээр гоё эхлүүллээ. Та хоёрын нийт Арай жоохон нэмхэн. гоё. За, энэ цугласан бүх хүмүүсийн арга зашил. Энэ банан ээж. Энэ заваан амттай хаа. Би бүр за нойлын цас айж одоо бэлтүү яах. За, ер нь бол эхнэрийн хэлээ бодсон да. Аа, манай доод жаргал болохоор юу гэж боддог часан бэ? Аймар олон жилийн өмнө хаягдчихсан. Тэрнээс хойш ямар ч үерхэл байгаагүй. Тэрийг л бодсон. Нөгөө X-ийг эргэж авсан гэхээр Аа. Аймар заваан. Ер нь бол бас Монголд яг ийм том хэцүү штэ. Ялангуяа 80% энд ороод хүнээс ер нь дотоод нийт хэмжээгээр дээшээ Аймар заваан. авахад ер нь яг нандин нугалаа шилжилтүүд аягүй их ордог болохоор ер нь Арай. идчихэж яг энэ дууны юунд ороход Энэ зохицохгүй маань. Өө, нөгөө алим чинь тийш орно шүү дээ. Тэр тал руу би нөгөө нэг будин нэг залхаад энэ бүр цаашаа. Бүр цаашаа. Бүр гадаа гаргаа юм санагдсан. Гэхдээ би дангаар мэднэ л дээ. 3 4 дахь нь бүр зүг. Байгаа нэ. Тэгээ жижиг дээр үзчих. Энэ хоёр зохицохгүй үгүй бид. Яагаад зохицохгүй байна? Би зохицуулах гээд байна. Өөдөөс нь зүгээр дайраад байдаг тий. Ой, оо, фака хулгайчаа. 23 настайдаа дуулж исэн дууг YC тайзнаас сонсох хэр байсан бэ? Үнэхээр гоё байлаа. Аа, сэтгэл хөдлөлөө. Лай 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 лай. Эмээ. Хоёр дүүдээ маш их баярлалаа. Наги тимийг сонгож орж ирсэн та хоёртоо маш их баярлалаа. Тэгээд бид бүхэн өнгөрсөн цаг хугацаанд маш олон гайхалтай түүхүүдийг хамтдаа бүтээсэн. Тэгээд Аймар заваан биш. Өнөөдөр бол яг тэр бидний бүхний эхнүүдэд бэлдэж байсан тэр бэлтгэл бүх Гайгүй юм уу? 100% яг гоё биелэлээ болж гарсан шүү. Та үнэхээр супер байлаа. Хайртай шүү. Баярлалаа. Би аймар Баярлалаа. Ингээд Наги шүүгчээ шийдвэр гаргах цаг ирлээ. Та. Золжаргал болон Золхүү хоёрын хэн нэгнийг нокаутруулах ёстой. Та сонголтоо Юу ч амжирцсангүй. No man easy. No. Easy, man. Wow. Хоёроосоо бас миний бие суралцаж энд ирсэн. Тэгээ бүгдэнд нэлдэг наа тийм бол цаашаа хөгжсөн. Хэзээ зогсохгүй. Өнөөдөр сонгогдсон ч үгүй сонгогдоогүй шамхай. Гоё нэ, гоё. Баяртай. Өнөөдрийн бичлэгийг их дууслаа. За, ганц банан идээ төгсөж. Оо, оноогоо өгөхөө мартсан байж тээ. 10-аас тэг. Аливаанд 10-аас 9. 9.9. За 10 10. Энэнд ч гэсэн боорчхонд 10-аас юу ч амтагдсангүй л дээ. Юу ч амтагдсангүй дан банан идээд сая. Ээж чи цамцаа хичээсэн биш. Угаа гээд гисэн шүү дээ. Угаа гэсэн юм уу? Тий. За. Энд 10-аас 5. Юу ч амтагдаагүй болохоор 10-аас 5 гэж байгаа шүү. За, өнөөдөр бичлэгийг хөдөөслөө. Bye bye. Баяртай. Ай муухай яасан. За, баяртай..